Буян тухай спорт цогцлборт Mongolia Mining 2026 олон улсын уул уурхайн үзэсгэлэн болж байна. Энд 5 Box Solutions компани оролцож, орчин үеийн хэвлэлийн болон дижитал шийдлүүдэд танилцуулж байна. Mongolia Mining 2026 үзэсгэлэнд салбарын тэргүүлэгч компаниуд оролцож, уул уурхайн салбарын шинэ техник, технологи, инновацийн шийдлүүдийг танилцуулж байгаа юм а. Энэ үеэр 5 Box Solution компани орчин үеийн хэвлэлийн болон дижитал шийдлүүдэд танилцуулж, харилцагч байгууллагуудад зориулсан цогц үйлчилгээгээ дэлгэглээ. За, манай 5 Solution компани бол ерөнхийдөө бол Axis, Xerox, Dell гэсэн ерөнхийдөө дэлхийн тэргүүлэгч брэндүүдээр ерөнхийдөө оролцож байгаа. Axis одоо ухаалаг хяналтын камерын систем, энэ системээр уул уурхайд зориулсан, тэгээ дэсвэр дэлбэрэлтэнд дэсвэртэй тийм камер болон ухаалаг AI-тай хосолсон тэр төхөөрөмж төр оролцож байгаа. А мөн дээрээс нь Xerox брэнд байгаа, хэвлэх хувилах төхөөрөмж гэж байгаа. Энэ хэвлэх хувилах төхөөрөмж нь ерөнхийдөө бол яг уул уурхайн зориулт ерөнхийдөө дэсвэртэй уулын гүний аль ч нөхцөл байдал дээр ерөнхийдөө бол ажил бүрэн тааламжтай. А мөн дээрээс нь манайх саяхнаас ерөнхийдөө Dell брендийн албан ёсны борлуулагч болсон байгаа. Mongolia Mining 2026 үзэсгэлэнгээр дамжуулан уул уурхайн салбарын шинэ технологи, шийдлүүдийг танилцуулж, хамтын ажиллагаагаа өргөжүүлэх боломж бүрдэж байгааг оролцогчид онцоллоо.